сайн байцгаана уу? Наваг Мөнхбаяр гэдэг. Би Доронт аймагт Адуунчлуун нүүрсний хаад ажилладаг. Санхүү эдийн засгийн сургуулийн Дахмуу хоолой гэж нэртэй амралтад 2 жил болж байна. Миний бол Дормуттай ажиллаа ингээд ирээсээ болохгүй гэж сурцсан. Цанц цаваар юм уусан. Мэдлэг боловсруулалт дэжлүүл. Хамгийн хэлбэр арга болсон гэж бодлоо. Амралтын өдрөө ч гэсэн гэрээсээ багш нартайгаа холбогдож заавар зөвлөгөөг нь авдаг. Надтай адил танхимаар суралцах боломжгүй олон залуустай хамт хэлэхэд энэхүү хөтөлбөрт хамрагдсан суралцахыг уриалж байна.